За, амттай зүйлс маань бидний бие организмд бас ашигтай хэрэгцээтэй байдаг. Энерги нөхөн төржүүлэх бас сэтгэл санааг одоо чихэрдэг гоё юм гэдгээр сэтгэл санаа өргөдөг. 3 дугаарт бол одоо тэжээлэг чанараараа сайн байх шаардлагатай байдаг. За, ингээд би гэртээ энэ 3 нөхцөлийг бүрдүүлсэн жоохон амттай хийх тухай хэлж өгье. За, энд 200 грамм чангаан залуу авсан байна. Энд 200 грамм нанжин цуг, 50 грамм хулууны үр, 50 грамм наран цэцгийн үр. Тэгээ би жоохон юутай самартай холчлоо. За, энэ эдгээр зүйлс бол орно. За, тэгээ нэг хэрхэн яаж хийх тухай үзүүлээ. За, чангаан за гээд жижиглээд хэрччих нэ. Жижиглээд хэрччих нь бүгдийн сайх. За, ингээд жижиглээд хэрччихлээ. За, энэсээс нэг жахаа нэг аваад ингээд хадгалчих. Хэрч таслаад авчих ирцэнээсээ. За, энийгээ дараа нь бол хэрэглэнэ. За, ингээд нөгөө наран цэцгийн үр, хулууны үрээ би бас баяжуулаа жоохон самар хийчлээ. Өшөө дээр бас жоохон үр хийчлээ. За, энийгээ ингээд сайхан хуурай хайруулын тавганд хайраад бол жоохон сайхан болгоод авчнаа. Тэгээд хайрч авсныхаа дараагаар бол нэг сайн хөдөлгөө төлөхгүйгээр сайхан хайраад авчи. За, тэгээ энийхээ дараа бол энийгээ хөргөөд тэгээ хэрэглэнэ. За, ингээ хайрчих хоорондоо бид нар одоо нөгөө чангаанц хэрчиж жижигэлсэн чангаанц удаа чангаанцаа гээд шилэн савнт хийчихье. За, дээр нь мөн одоо нанжин цуугаа ингээ хийчихье. За, энийгээ одоо холигчоор сайхан холчихно. За, энэ хооронд нөгөө өрнүүдээ ингээ жоохон халаагаад шарчхаар их гоё үнэртэж байна. Ингээ бүх өрнүүд чинь нийлээд бол 100 грамм болох ёстой. Майлангын үр би жоохон нэмчихсэн. Уг нь бол наран цэцгийн үр, хулууны үр хоёроор хийдэг. Майлангын үр жоохон унтгалсан самартай бол би холчлоо бас идэв. Гой тэжээлэг болгосон. За, одоо ингээд ерөнхийдөө бол энэ маань шарагдаад болчлоо. Их гой. Их өндөр юу галаар бол шарж болохгүй. Таарах уу сайхан. Галаар шарчих. За, ингээд сайхан бэлэн болчлоо. За, одоо энийгээ за байдрыг за нанжин чуг чангаан цайро холиод одоо буталцсан юм зунгаарлцсан юм боллоо. За, энэ дээрээсээ одоо нөгөө сайхан шарат бэр болгос бэлэн болгоцсон өрнүүдээ ингээ хийчихнэ. Өрнүүдээ ингээ хийчих. За, өшөө дээр нь бид нар түрүүнд нөгөө чангаан цанаасаа жоохон том том ширхэгтэйг авсан. Энийгээ холчий. За, энэ яах вэ? Зүгээр ажиллууртаа гоё болгох хэчилт хийж байгаа. За, тэгээ энийгээ одоо сайхан холиод сайхан хутгаад чигтгэ ингээд холж утгаад холиг болгоноо. За, энэ маань маш их сахартай. Бас тэгээд каль магнаар их баялаг. Ялангуяа нанжин чуг нь бол тэгээ би организмын одоо хотоод гэцний үйл ажиллагааг сайжруулахад хэрэгцээтэй. Өшөө энэ өрнүүд самар нь болохоор зэрэг энергиг нөх. Тэгээ одоо энийг энерги баарч гэж нэрлээд дэлгүүр үзэж өндөр үнээр зарж яадаг бид нар авч иддэг шүү дээ. Тэр маань ингээд болно.
За энийг хэрэглэхгүй байх залт бол маш их сахартай учраас сахарын өвчтэй хүмүүс бол хэрэглэж болохгүй. Мөн одоо самарны харшилтай энэ үрнүүдийн харшилтай бол бас идэж болохгүй. Бус тохиолдолд бол бид нар өдөрт нэг жижигхэн идээд ахт бол бид мат тийжэлтэй. За би бол ялангуяа энийг одоо яваа аялалж явахдаа, өдрийн аялалж явахдаа, урт хугацаагаар ажиллахдаа бол нэг жоох нэг авч яваад итчихдэг юм бага. За ингээс сайхан хойлоо дутгах чинь. Хойлоо ийм болгочлоо. За энийгээ би хүнсний скотчд боогод бол хэлбэрт оруулна. Мөн хүнсний скотчоос гадна энэ вак талх нарийн боо хөвчтэй дэвсдэг энэ цаасан дээр хийсэн ч болно. Жижиглээд дараа нь хэрцнийхаа дараа эднэрт боохот бас атайхан байдаг. За ингээд би та нарт хэрхэн одоо хэлбэрт оруулахаа хэлж өгье да. За энэ нэг сайхан базаад гэдэг нарийнхан суух байдалтай болгочихъя. За энийгээ энэ хүнснийхээ скотчонд орооч гаад ингээ сайхан хевлээд чангалаад ямар ч хэлбэртэй олгож болно ш, дөрвөлж хэрэглэлтэй олгож болно, бүрэн гонцгой болгож болно, гурвалжин болгож болно, өөрснөө л тото юу. За би бол одоо ингээд гонцгой одоо бууцны гурил шиг, бууц хуушны гурил шиг болгохоор бол шийдлээ. Тэгээд жоох ингээд бүр хэлчээ. За готэн хөш танаач хэрэгэд хям шиг хэлбэртэй болгочих чи тийм ээ. За энэ талын мөн адилхан. За энэ ингэж хэлбэрт оруулж шахаж байгаа нь болохоор зөвхөн жигдрүүлж нэгтрүүлж байгаа. Дараагаар нь энийгээ зүсэл тус тус нь боосон ч болно. За энийг бас ингэ хэвэн твэлж болдог л доо. Янц сарын одоо хийнт бас хевлээд хийдэж болно. За би бол энэ нүүдлийн байдалтай явж байгаа. Энэ миний өөрийн галзуу хөш, миний төр амьдарч байгаа байрны маань галзуу хөшрас надад бас жоохон туслах материал одоо ховрхон байгаа. За тийм учраас за ингэж яах. Жаахан жигдрүүлээд. За ингээ бүөрэн хэлэт хэвлснийхаа хөргөчөнд 2-3 цаг тавиад ингээд баг зэрэг сарцаачлаа. Одоо бүгдээрээ ямар болсны зүсэд үтсгийг задлаа. Ийм болсон байна. Та харагдахаар зарим нь одоо энэ жоохон том жимстэйгээ тэгээ өрнүүд нь ингээ байж байна. Ам тулгой жоохон зэрчлүүр та. За энэ нь хөргөшөнд бол 2 7 хоног хүртэл тавиад идчих болно. Мөн хөлдөөчж аваад гэсгээ гэдэд бол идчих болно. Тэгээ ингээд жоохон жоохон зүсээд энийг тус тус нь боогод өдөрт нэг нэг идэх хэдхээр болгочих юм бол бүр гоё. Жишээлбэл би одоо энэ хоёр зүсмийг одоо маргааш шиднэ гэж бодох юм бол ингээд сайхан боогод
хасан байгаа тавьчих. Тэгээ маш хатан таарч яаж байгаа. Эдэн маш их тослогтай гоё юм болтгоо. Ингээ та бүхэндээ амжилт хүсье. Миний хийж байгаа жижиг бичлэгүүд та нарт таалагдчихаа бол лайк юм уу, subscribe дарахаа мартав. Өшөө миний YouTube дээр байгаа сувгуудад өөрсөндөө захиалагч болох юм бол та нарт дараагийн хийж байгаа бичлэг маань шууд хүрчих болно шүү. Баярлалаа.